Сайн байцгаана уу? Астротол байна. За энэ удаагийнхаа бичлэгээр би 4-р сарын ерөнхий зурхай зурлага тохиолдох онцгой чухал астрологийн үйл явдлуудыг тайлбарлахаар бэлтгэлээ. За энэ бичлэг маань ерөнхийдөө бол 12 ордны мэдээлэл ороогүй ерөнхий бүх энергийг өдөр цаг хугацаатын тайлбарласан бичлэг учраас энийг сонсох өдөр тутамдаа юу болох талаар дэлгэрэнгүй мэдээлэл авах хүсэх юм бол энэ бичлэгийг дуустал нь үзээрэй. За 12 ордны бичлэг маань 3-3-аараа хуваагдаад өдөр болго ороод явах тул та хэд маань тэрийг алдалгүй үзхийг хүсэж байх юм бол сувгтаа subscribe дарахаа мартаоцай. За тэрхүү бичлэгнүүдийн дараагаар 12 орд дуусны дараагаар энэ сарда илүү амжилттай азтай одтой байх 4 ордны талаар ярих тул тэр бичлэгийг маань ч гэсэн та хэд тэсээ хүлээж байгаа болов уу гэж бодож байна. За энэхүү 4-р сар маань өөрөө Uranus буюу бүх тогтворгүй байдлыг гинтийн огцом шийдэл өөрчлөлтүүдийг илэрхийлж байдаг гариг маань 7 жилийн турш өхрийн ордон дээр байрлалчихсан байжгаад эхрийн орд руу шилжиж байгаа шилжилтийн талаар яригдах болно. За үүнээс гадна санчир болон далайван гаригууд хоорондоо холбогдоод 36 жилд нэг тохиох энэ нөхцөл явдлыг дахин жижиг гаригууд ирэн нар сар сугар за түүнээс гадна ангараг бууд гаригууд нь ерөнхийдөө ол идэвхжүүлж өгж байгаа. За энэний талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөх болно. За шинэ үзэгчд байх юм бол та хэд маань энэхүү зурхаг зөв сонсохын тулд өөрийн мандалд орд нар сарны ордоор дараалуулан сонсорой. За хэрвээ та мандалд ордоо мэдэхгүй байх юм бол би та хэдтэй гаргаж авах заавар бичлэг энэ баруун дээд буланд оруулаад өгье. За мандалд нар сарны орд юу вэ гэдэг талаар ойлголтгүй хүн байх юм бол мандалд орд нь таны гэрүүдийг илэрхийлж байдаг буюу амьдралын ямар талбар идэвхжиж өгж байгааг илэрхийлж өгч идэг. За ингэснээрээ танд энэ зурхаг сонсоход илүү бодиттой нөлөөлөх боломжтой бодит яг ямар талбар дээр өөрчлөлт гарах юм бэ гэдгийг нь хэлж өгөх болно. За нарны ордоор сонссноор таны оюухан бодол санаа, зорилго чиглэлд хэрхэн нөлөөлөхийг гаргана. За сарны ордоор сонсснороо сэтгэл хөдлөлтөнд хэрхэн нөлөөлөх талаар дэлгэрэнгүй мэдээлэл гарч ирдэг шүү. За ингээд 4-р сарын ерөнхий тайлал руу орцгоё. За 2026 оны 4-р сар нь ерөнхийдөө бол өөрөө бүх зүйлийг эргэтгэж тэнцвэртэй байдлыг хадгалах. За түүнээс гадна ямар нэг байдлаар ямар нэг зүйлийг хийх эрч хүч ирмэлзэл хүсэл бодол төрөн чиглэлээ солих сар болж өгч байна. Ингэснээрээ та ямар нэг амьдралынхаа хэсэгт тэнцвэргүй байсан зүйл тань юу байна вэ? За тэгээд ямар үйлдэл хийх ёстой вэ? Энэхүү сар таны босгох гэж байгаа зүйл бодит амьдрал дээр хэр тэсвэртэй тогтцтой байх вэ? За түүнээс гадна сарын сүүл хэсгээр болохоор шинэ харилцан яриа, шинэ санаанууд болон гинтийн өөрчлөлтүүд гарч ирж таны хүсэж байгаа зүйлүүд хүртэл өөрчлөгдөх боломжтой байна. За тэгэхээр сарын эхэнд буюу 4-р сарын 2-оос 3-ны хооронд Жинлүүрийн ордонд тэргэл сар буюу бүтэн сар тохиож байна. За үүнээс гадна бууд гараг Пархасад гарагтай эрэг холбоос үүсгэж байна. За ингэснээрээ ерөнхийдөө бол хосын харилцаа эргэтгэж байдал сэтгэл зүйн хувьд бие биендээ өгөө аваатай байх, ямар нэг байдлаар хос дээрээ буулт хийж өгөх, хэл хязгаар тогтоох. За түүнээс гадна та хостойгоо энергийн солилцоонд хэрхэн яаж ордог вэ гэдэг талаар бидний анхаарал бүхэлдээ чиглэх болно. Ингэснээрээ та юун дээр илүү их ачаа үүрээд байсан бэ? Юунд давуулан нөгөө хүндээ өөрийнхөө энергийг зарцуулаад байсан бэ? За ямар нэг байдлаар өөрийгөө золиод энэ харилцаагаа эрх тийш ийг найрамдалтай байхын тулд хичээгээд байсан байна уу? За үгүй бол гаднаа зүгээр юм шиг харагдах гэж хичээсэн ч гэсэн дотроо ингээд энерги чинь сорогдчихсан, ядарчихсан, туйлдчихсан байгаад гинүү гэдгээ анзаарах болов. За ингэснээрээ бид хосын харилцаа, найз нөхдийн харилцаа, ажлын орчинд байдаг хүмүүстэй харилцах харилцаа, түүнээс гадна гэр бүлийн үүрэг ролийн хувьд ч гэсэн тэнцвэртэй бус байдал, эргэтгэж бус байдлын талаар илүү эмзэг мэдрэмтгий. За тэгээд энэ талаар сэтгэл зүйн хувьд илүү бүх зүйл эмзэг тусах боломжтой байна. За тийм болохоор бодит амьдрал дээр хосын харилцаа, найз нөхдийн харилцаа зэрэг харилцаан дээр ямар нэг байдлаар эдгээр чухал ноцтой харилцан ярианууд өрнөх. За ямар нэг байдлаар чимээгүйхэн дотроо гомдол тийгээд байсан бол тэр нь ерөнхийдөө огцом гадагш гарч ирэх. Харилцааны үнэн байдал төрөх нь болохоор ямар нэг байдлаар тоохгүй өнгөрөөж болохооргүй хэмжээнд ноцтой болж хүндрэх. За үгүй бол арай сайхан зөөлөн талаараа энэхүү энерги нь ямар нэг байдлаар та юун дээр илүү их буулт өгөөд
одоо хийж өгөөд байсан бэ гэдэг талаар хоёр талдаа илүү ийм сайн ойлголцсон эмх зэгцтэй харилцан яриа өрнөх боломжтой байна. За энэнд маань буд болон мархасад гарагийн эерэг холбоо ерөнхийдөө бол сайнаар нөлөөлж өгнө. Ингэснээрээ нөгөө талынхаа хүний одоо өнцгөөс илүү харах боломжтой болгоод хүмүүс хоорондоо ярилцах, за тэгээд өөрийнхөө үйлдэлийг магадгүй анзаараагүй байсан бол хэрэгцүүлэнд өгнөх, боловсруулах, за тэгээд том дүр зургаараа бүх зүйлийг ойлгоход нь туслах болно. За ингэснээрээ зүгээр сэтгэл зүйн хувьд илүү савлах гэхээсээ илүү сэтгэл зүйн хувьд илүү мэдлэг мэдээлэлтэй болоод өөрийгөө анзаарах боломжтой болж байна. За 4-р сарын 9-нд ангараг гараг маань хоньны ордонд орж байгаа. За ингэснээрээ энерги ерөнхийдөө бол маш огцом өөрчлөгдөнө. За өмнөх сарын хугацаанд гэх юм бол ангараг гараг маань загасны ордон дээр байрлаж исэн учраас бид магадгүй илүү ундаа ядарсан, цаанаасаа цуцсан эрч хүч энерги багтай байсан бол ангараг гараг маань хоньны ордонд орсноор бүх зүйл илүү хурдцтай, эрчимтэй, эрч хүчтэй болж эхэлнэ. Энэхүү сар маань илүү дотогшоо өнгийсэн бүх зүйлийг одоо эргцүүлж тунгаасан байдлаар эхэлсэн бол одоо бүх энерги илүү хурдцтай дүрсгийсэн төвчээргүй бөгөөд одоо юм шийдэмгий энерги рүү шилжиж байна гэсэн үг. Хүмүүсийн төвчээр барагдаад ямар нэг байдлаар ийм ойлгомжгүй нөхцөл байдлыг тэсвэрлэх боломжгүй болоод тэгээд илүү үйлдэл хийхэд бэлэн болж өгч байгаа. Энэ магадгүй ямар нэг байдлаар танд одоо ингээд илүү гоё зугаатай эрч хүчтэй мэт санагдаж магадгүй. Ерөнхийдөө бол өөрийнхөө эрч хүчийг эргүүлээд олж авсан мэт гоё мэдрэмжтэй байх болов. Гэхдээ бүх зүйл одоо ингээ хоёр талтай байдаг учраас өөрийн мэдлгүйгээр илүү одоо ийм амархан уур уцаартай гинтийн одоо ийм шийдвэрүүд гаргах, за ямар нэг байдлаар зөв чиглүүлэхгүйгээр хэд одоо их хариу урвал үзүүлэх вэ гэдэг дээрээ анхаарах ёстой. Бодит амьдрал дээр ямар нэг байдлаар та одоо захиа явуулах гад хойшлуулж байсан бол үгүй бол ямар нэг зүйлийг эхлүүлэх гээд түүнийг хойш тавьсан байсан, жимд явна гэчээд яваагүй байсан, өөрийгөө өмгөөлж хамгаална гэчээд тэрийгэ хийгээгүй байсан ч юм уу. За үгүй бол ямар нэг танд одоо таарахгүй байгаа хортой нөхцөл байдлаас холдно гिचгээд холдоогүй байсан бол за үгүй бол ямар нэг асуудлыг энийг би нүүрэлдүүлж хэлээд энэ асуудлыг шийдэх болно гэтэл тэрийгэ хийгээгүй байсан. За үгүй бол ямар нэг байдлаар ямар нэг нөхцөл байдалд илүү одоо буулт хийж өгөөд твчээд тэсвэрлээд байсан бол одоо буцаад тэр нөхцөл байдлаа өөрийнхөө гарт авах боломжтой болж ирж байна гэсэн үг. 4-р сарын 13-ны хувьд ангараг гараг маань Далайн гарагтай холбоос хоньны ордонд үүсгэж байна. Энэхүү одоо хослол нь болохоор бид ямар нэг байдлаар ямар нэг зүйл хийхгүй л болохгүй юм шиг мэдрэмж төрөх. Гэхдээ юу гэдэг юу хийхээ яг сайн мэдэхгүй одоо яагаад үгүй бол ямархуу зүйл хийхээч гэсэн сайн мэдэхгүй байх боломжтой. Ингэснээрээ бид ямар нэг байдлаар одоо ингээд зүүн бэлэг сүнслэг байдал бүтээлч тал дээр сэтгэл зүйн хувьд илүү ингэж өдөөгдөж өгсөн эрч хүчтэй энергитэй болсон боловч ямар нэг байдлаар одоо маан донд байгаа юм шиг эрч хүчтэй цорогдсон, төөрөлдсөн ийм зүйл байвал гоёо гэсэн за магадгүй буруу чиглэл рүүгээ явсан байх боломжтой байгаад байна. За ингэснээрээ 1 минутанд одоо бид нар магадгүй маш амар ирч хүчтэй байжснаа дараагийнханд хорон болоход бид илүү ядарчихсан, цуцчихсан, за үгүй бол бүр сэтгэл хөдлөлтөө хит автчихсан байх боломжтой байна. Ингэснээрээ энэхүү өдөр ямар нэг байдлаар одоо нөгөө нэг бодит байдал дээр үндэслэн буюу фактанд суурилсан гэхээсээ илүү энэ ийм байх гэсэн одоо ийм төсөөлөл буюу нөгөө хүндэд тусгасан таны одоо бодиттой фактаар чиглэлгүй тусгалаас үүдэлтэйгээр ямар нэг зүйлд хийх вэ гэдгээ анхаараарай. За магадгүй буруу хүндээ итгэх ч юм уу үгүй бол нөхцөл байдлыг буруугаар хийх унших дүгнэх ямар нэг байдлаар та ямар нэг зүйлд өдөөгдөөд тэрийгэ хүсэл мөрөөдөл болгосон хэрнээ нөгөөдхөө одоо бүрэн гүйцэд судлаагүй үгүй бол нөгөөдг нь ямар ч ингэ бүтэцгүй барьцгүй зүйл байх вэ гэдэгт бас анхаараарай. За магадгүй энэ өдөр зарим хүмүүсийн хувьд илүү сайхнаар эргээд маш сайхан юм төсөөлөл мөрөөдөлт одоо автах түүнээс гадна сэтгэл зүйн одоо юм бүтээлч байдлын хувьд ололтуудтай байх, за магадгүй нөгөө одоо урлагийн бүтээлчд байх юм бол онгод нь орох, сэтгэл зүйн хувьд өөрийнхөө тавьж явуулж чадахгүй байсан зүйлийг явуулах, за сүнслэг байдлын хувьд одоо шинэлэг санаанууд ухаарлуудад хүрэх, таны дотроос ямар нэг шинэ зүйл одоо таны шинэ хувилбар ч юм уу танаас шинэ бүтээл ч юм уу төрж гарах гэж байгаа юм шиг сайхан даатай мэдрэмжүүд төрөх боломжтой байна. Ийм болохоор та өөрийнхөө дотоод ертөнц өөртөө ирж байгаа одоо мессежүүд, зүүн бэлгүүд болон одоо өөрийнхөө энергийн түвшинг илүү сайн одоо нявуур анхаарч ажиглаарай гэж зөвлөмөр байна.
За 4-р сарын 15-нд болохоор хамгийн сүүлийн загсны ордонд байсан буд гариг маань хоньны орд руу шилж орж ийн. За үүний дараагаар 4-р сарын 16, 17-нд нар Кирон буюу шархадсан ангаагч гих дагуултай холбоос үүсгэн түүнээс гадна буд гариг маань өөрөө далай вантай холбоос үүсгээд за түүнээс нь төд удалгүйхэн хоньны ордонд шинэ сар гарч байна. За энэ энерги бол нэлээд ийм хүчтэй энерги байгаад байгаа. Ямар нэг байдлаар та өөрийнхөө өөрчлөлмөр байсан зүйлийг өөрчлөхөд бэлэн болсон байгаагаа анзаарч ухаарах тийм илүү хүчтэй нөлөөлөлттэй өдөр болж өгч байна. Нар нь Кирон буюу шархацсан ангаагч гарагтай дагуултай манд холбогдсноороо та ерөнхийдөө бол өөрөө өөрийнхөө хинбэ гэдэг үзэл бодол өөртөө итгэл урам зориг болон бие даасан байдал, бусдад харагдах байдал зэрэгтэйгээ холбоотой шархтай нь сэтрэх боломжтой байгаад байна. За ингэснээрээ бид ямар нэг байдлаар өөрийнхөө султгалыг хүнд харуулчихсан юм шиг, эмзэг талаа харуулчихсан юм шиг хүнд өгөөсгөгдөөд хүн таныг хүлээн зөвшөөрөхгүй байгаа юм шиг. Үгүй бол та өмнө нь хүн ямар нэг байдлаар хүнээс авсан шархаа дахин сэтрээж байгаа юм шиг өөртөө итгэх итгэлээ алдаад таны дууссан гэж бодож исэн зөв тогтол дахин гарч ирэх боломжтой болж өгч байна. За тэгэнгүүт үүний дараахан буд гараг маань далайван гарагтай холбогдсноороо бүх зүйл илүү эмстгэл 100% мэдрэг. За тэгээд ийм далд утга учиртай буюу символизм өндөртэй, зүн бэлэг өндөртэй бөгөөд оюун ухаан бодлын хувьд хэл хязгаар суларсан мэт санагдах боломжтой. Ингэснээрээ ямар нэг байдлаар зүн бэлэг өндөртэй хүмүүсийн хувьд бүр тэдгээр нь идэвхжих илүү ийм тод томрон болж ирэх. За түүнээс гадна сул талаа бусдад нээж харуулах хэдэн өдрийн туршид ийм танд байж боломгүй ид эдийн ч юм тохиолдод байгаа юм шиг санагдах. За тэгээ сэтгэл зүйн хувьд илүү мэдрэг бөгөөд эрч хүч онгод орсон мэт санагдах боломжтой байна. За үүний дараагаар хоньны ордонд шинэ сар гарснараа бид өөрсдийнхөө эрч хүчийг буцааж олж авах боломжтой. Надад ямар нэг байдлаар ийм шинэ эхлэл хэрэгтэй байна. Би өөртөө ямар нэг хийж өгөх ёстой зүйлийг хийхгүй байсаар байгаад залхлаа. Би өөрийнхөө шинэ хувилбарыг сонгож байна гэдэг тиймэрхүү мессежүүдийг мэдрэх цаанаасаа тиймэрхүү зүйл ухамсарлах боломжтой байна. Энэ нь болохоор ямар нэг байдлаар таны бие бялтар, дуу хоолой, хэл хязгаар, амьдралын чиглэл, ихтгэл үнэмшил, ажил, таны дүр төрх энерги, үгүй бол сонголт гэх мэт юу байж болно. Энэ маань болохоор та хэдийн нэг ордон дээрээс үндэслээд мандалт нар сар ордон дээрээс гарч ирнэ. Бодит амьдрал дээр бид ерөнхийдөө бол ямар нэг байдлаар шин зорилго тавих, өөрийнхөө эрч хүч, эрх мэдлийг өөрсдөө буцаан гартаа олж авах, атгах. За тэгээд өөрийгөө илүү сонгож нэгдүгээр тавих. Та өөрөө хэн байсан бэ гэдэг танд аль хэдийн байгаа болчихсон дүр төрхөө орхих. За түүнээс гадна өөртөө чимээгүй байдлаар ийм амлалт өгөх боломжтой үеийг илтгэж өгч байна. За тэгтээ энэ маань болохоор та төлөвлөгөө маань гарсан гэсэн үг гэхээсээ илүү цаанаасаа сүнслэг байдлаар ийм л зүйл хийх ёстой юм байна гэсэн дотоод дуу хоолой мэт байдлаар гарч ирэх болов уу гэж харж байна. Та магадгүй нөхцөл байдлаа бүрэн ойлгоогүй, үгүй бол бүх асуултынхаа хариултыг аваагүй байж болох ч гэсэн өөртөө илүү үнэнч байх шаардлагатай шүү гэж сануулж хэлмээр байна. За иймэрхүү байдлаар нөгөө гаригуудын маань хөдөлгөөн шилжилт маш ийм динамик буюу өөрчлөлттэй байгаа учраас заавал эхлэл хэсгийг бүтэн сонсорой гэж зөвлөмөр байна. За энийг бүтэн ойлгож, бүтэн мэдээлэл авсныхаа үндсэн дээр өөрийнхөө ордыг сонсох тусам танд илүү тодорхой мэдээлэл очих болно шүү. За тэгэхээр 4-р сарын 19 болон 20-нд ангараг гараг маань өөрөө санчиртай холбоос үүсгэн давхцаж байрлаж байна. За түүнээс гадна Нармаа нөхрийн ордонд орон буд гараг маань давхар санчиртай холбогдоод ангараг болон буд гаригууд хоорондоо бүгдээрээ гуруулаа уулзаж байгаа энэ цэгийг хэлж өгч байна. За ингэснээр энэхүү 19-20 гих өдрүүдэд энерги илүү хүнд нухацтай бөгөөд илүү бодиттой болж эхэлнэ. За ангарах, санчир, буд гурван гараг маань хоорондоо уулзаад Нармаа нөхрийн орд руу шилжснээрээ энэхүү сарын эхэнд итгэж өгсөн бүх зүйлс ямар нэг байдлаар хаалт, бэрхшээл, хязгаарлалт, за дарамт жахалт, үүрэг хариуцлага, цаг хугацаа, бүтэц, за үгүй бол хариуцлагатай нухацтай байдалд баригдаж эхэлж байна гэсэн үг. За энэ юу гэсэн үг гэх юм бол ямар нэг байдлаар
сарын дундуур би ийм зүйл хүсэж байна гэж одоо шийдсэн буюу одоо түрүүний хэлсэн шинэ сарын үеэр тиймэрхүү мэдрэмж төрсөн бол энэ одоо өдөр маань эсрэгээрээ биднээс чи түүнийг үнэхээр өөрч чадах юм уу, биелүүлж чадах юм уу, гүйцэтгэж чадах юм уу гэдгийг биднээс ерөнхийдөө бол асууж байна гэсэн үг. За тэгэхээр сэтгэл зүйн хувьд энэ илүү ийм давчидмаар ямар нэг байдлаар бүр ингээд соригдоод байгаа юм шиг дарамт чахалт мэдэрсэн за тэгээд хэцүү мэд санагдаж магадгүй ямар нэг байдлаар одоо таны хүсэж исэн зүйл илүү хойшлогдох, ядарч цуцах, за түүнээс одоо гадна уур хуцаартай тань хүрэх хүсэл байгаад ерөнхийдөө бол бүх зүйл хангалтгүй буюу заавал маш их хөдөлмөр, ажил, за тэгээд бүх зүйл дээр илүү хянамга хандах ёстойг харуулж өгөх болов бодит амьдрал дээр энэ нь болохоор ажлын дарамт хахалт за цаг тулсан одоо ажил нөхцөл байдал удирдах албан тушаалтнуудын дарамт хахалт за санхүүгээ илүү сайн хянах хэрэгтэй болдог. За үгүй бол илүү одоо гэр бүлийнхээ ойр дотныхон хостойгоо нухацтай хүнд харилцаа яриануудыг өрнүүлэх, бие махбодын хувьд ядарч цуцах. За үгүй бол бодлогын хувьд одоо ингээд шийдвэр гаргахаас ч залхсан, ядарсан, хуваарьтай өөрчлөлт оруулах шаардлагатай болох гэх мэт илүү одоо биднээс юм төлөвсөн зан шаардж байна. За нар маань өөрөө үхрийн орд руу орсноороо энэхүү сарын одоо энергийн шилжилт гол зүйл маань би гэхээсээ илүү мөнгө аюулгүй байдал, өөрийгөө үнэлэх үнэлэмж, тайван доктортой байдал, бидний бие махбод, за урт удаан хугацааны үнэт зүйл болон урт удаандаа юу хийж чадах вэ гэдэг зэрэгтэй сэдвүүдтэй холбоотой болж ирж байна. За 4-р сарын 24-нд цугар гараг маань Тэнгэрийн ван гарагтай холбоос үүсгэн за сугар гараг өөрөө мөн ихрийн орд руу орж ийн. Цугар гараг маань үхрийн ордон дээр Тэнгэрийн ван гарагтай сүүлийн хэмдээр хоорондоо холбоос үүсгэснийхаа дараагаар өөрөө ихрийн орд руу шилжиж байгаа. Ингэснээрээ дахиад энерги огцом өөрчлөгдөж байгаа. Ингэснээрээ бид ямар нэг байдлаар одоо хайр дурлал, хүрэн мөнгө санхүү хин нэгэнд татагдчихсэн үнэт зүйлсээ одоо ямар зүйл вэ гэж бодож исэн. За нийгмийн энерги, гоо сайхан зүйлс болон хүсэл тачаал бүх зүйл өөрчлөгдөж байна гэсэн үг. За тэгээ энэ ерөнхийдөө бол одоо бидний оюухан бодол санаа мэдрэмжийн хувьд маш огцом өөрчлөлт байх болно. Бид магадгүй гинт эрхчлөө за тэгээд ийм илүү одоо нөхцөл байдалд ийм зугаатай зүйлс хиймээр хөдөлмөр хин нэгэнтэй зэта хаймаар яриа өрнүүлмээр за үгүй бол хэдхэн өдрийн өмнө хүсэж исэн зүйлээсээ тис өөр зүйл хүсэх боломжтой байна. За бодит амьдрал дээр гинт хин нэгнээс мессеж ирэх, хин нэгэн татагдана гэж төсөөлөөчгүй бодоочгүй байсан хүндээ татагдах. Үгүй бол гинэт ямар нэг одоо өөр гоё сонин содон юм худалдаж авмаар санагдах, таны одоо маш удаан хугацаанд байсан одоо сонирхол өөрчлөгдөх, за тэгээд нийгмийн хүрээллийн одоо юм динамик солигдох, ямар нэг байдлаар шинэ ийм романтик харилцаа үүсгэх боломжтой энерги орж ирж байгаас гадна гинтийн тооцоолоогүй байсан боломжууд орж ирэх, өөрийгөө шинжилмээр санагдах. За тэгээд маш удаан хугацаанд одоо ийм зогсон байсан юм шиг энерги онгойж байгаа мэт санагдаж магадгүй. Ингэснээрээ бид илүү баяр баясгалтай одоо дараа дараагийнхаа зүйлсэд юу болох бол гэсэн юм догтлолтой энерги ирч хүч сэргсэн буцаад одоо ингээд унтаа байдлаас ирж байгаа юм шиг мэт санагдаж магадгүй. Гэвч Тэнгэрийн ван гараг оролцсон учраас бүх зүйл одоо ийм тааварлшгүй байна гэдгийг санахаа мартуузай. За тэгэнгүүт цуур гараг маань өөрөө ихрийн ордонд орсноороо хүмүүс илүү одоо нийгмийн харилцаанд орох, оюун ухаан бодол санааны хувьд илүү сониуж болох, ярмаар санагдах, тоглоом тахуу хийхдээ илүү одоо ийм амархан болох, нөхцөл байдалтай илүү тасан зохицох, уусгах чадвартай болохоос гадна ямар нэг байдлаар өмнө ийм хөшүүн байсан зүй тогтлоо тавьж явуулахад илүү амархан болох болно. 4-р сарын 25 болон 26-нд нар маань өөрөө Дэлхийн ван гарагтай сөрөг холбоос үүсгэн за түүнээс гадна Тэнгэрийн ван гараг нь ихрийн ордонд орж байгаа. За энэ нь болохоор сүүлийн 7 жилийн хугацаанд Тэнгэрийн ван гараг маань үхрийн ордонд байснараа хоол хүнс гоо сайхан за хөрөн мөнгө санхүүгийн нөхцөл байдлуудыг илүү тогтворгүй байлгаж нөхцөлүүд одоо үүсгэж байсан бол одоо ихрийн орд руу шилжиж байгаа гэсэн үг. За түүнээс гадна сугар гараг маань далайн ван гарагтай эрэг холбоос үүсгэн буд гараг маань Бархасад гарагтай сөрөг холбоос үүсгэж байгаа буюу маш олон ийм гаригуудын хөдөлгөөн болж байна.
Энэ өдрүүдэд нар маань өөрөө Плуто буюу дэлхийн ван гарагтай сөрөг холбоос үүсгэснээрээ ямар нэг байдлаар эрх мэдлийн зөрчил дотроо ямар нэг байдлаар дарамт халт мэдэрч байсан бол түүнийгээ гаргах. За тэгээд эго буюу одоо бадам зангийн унгаас үүдэлтэй одоо зөрчил үүсчихсэн бол тэдгээр нь гарч ирэх ямар нэг байдлаар гүн гүнзгий одоо дарагдаад яваад байсан зүйлсүүд ил болох. За түүнээс гадна нөхцөл байдлыг өөрчлөхгүй бол тухайн нөхцөл байдал нь дахин оршин тогтнох боломжгүй болж байгаа. Тиймэрхүү одоо энерги илтгэж өгч байна. Ингэснээрээ хүмүүс ямар нэг байдлаар уурлах цаалхтаа амархан илүү зөрүүд болох. За үгүй бол хэн одоо удирдлага эрх мэдлийг гартаа хатгасан байгаа, хэн бусдын айдсаар тоглолт хийж байгаа. За түүнээс гадна амьдралд нь байгаа ямар нэг байдлаар өөрийг нь одоо сөргөөцөлдөж байгаа бүх зүйлд илүү мэдрэг хандахаас гадна эдгээрийг илүү их анзаарах болно. За бодит амьдрал дээр энэ нь болохоро удирдах албан тушаатнуудаа магадгүй зүрх зөрчилдөх хосын харилцаан дээр илүү дарамт шахалт мэдрэх мөнгө болоо одоо үнэт зүйлсийн хувьд бид илүү нухацтай хандах шаардлагатайгаа мэдрэхээс гадна ижил байх ёсгүй буюу өөрчлөлт шаардлагатай зүйлийг ямар нэг байдлаар тавьж явуулж чадахгүй байсан гэдгийг анзаарах боломжтой болж өгч байна. Тэнгэрийн ван гараг маань өөрөө ихрийн орд руу орсноороо бид ерөнхийдөө бол одоо харилцаа холбоо, оюун ухаан, бодол санаа, мэдээлэл, техник, технологи, за сошиал медиа хаягууд, за юм сурах, хөдөлгөөн болон хүмүүс хоорондоо холбогдох байдал дээр маш томоохон өөрчлөлтүүд эх 7 жилийн хугацаанд болох болно. За хэдий энэ гараг маань дөнгөж энэ орд руугаа орж байгаа өдөр нь энэ өдөр боловч бид ерөнхийдөө бол одоо ийм тайван бус оюун ухаан бодлын хувьд ийм цахилгаанцсан мэт маш их одоо олон шин санаанууд төрөх ямар нэг өөр байдлаар сэтгэх одоо шаардлагач гэсэн аль хэдийн бидэнд мэдрэгдээд эхэлсэн байх болноо. Сугар гараг далайван гарагтай одоо эрэг холбоос үүсгэж байгаа нь энэхүү одоо огцом шилжилт энергиг илүү зөөлөвчилж өгж гин ингэснээрээ бид ямар нэг байдлаар гоо сайхан байх, бусдад одоо эрэг сайхан хандах, түүнээс гадна романтик харилцаа холбоо үүсгэх, төсөөлөл бусдад илүү зөөлөн хандах ямар нэг байдлаар одоо урам зориг авах байдлууд нэмэгдэх болно. За тэгтэл бут гараг маань дахиад бархасад гарагтай маань сөрөг холбоос үүсгэсэн учраас хүмүүс ямар нэг байдлаар ямар нэг зүйлийг одоо хит давуулан амлах үгүй бол хит хурдан ярих давуулан одоо давсалж ярих түүнээс гадна оюун ухаан бодол санааны хувьд хит их ачаалал авах. За ямар нэг зүйл одоо зүгээр л юм зугаатай үгүй бол сониуч зан хөдөлгөж байгаагаас үүдэлтэйгээр түүнд судалгаа шинжилгээ хийхгүйгээр итгэх магадлал өндөртэй өдөр болж өгч байна. Сарын энэхүү өдөр бид магадгүй илүү олон одоо хүчтэй ухаарлуудад хүрэх, шин төлөвлөгөө гаргах, хүчтэй үзэл бодолтой болох, чухал харилцаагаа өрнүүлэх. За үгүй бол шинэхэн одоо контент болоо одоо бичлэгийн санаанууд гарах, аялахаар шийдэх түүнээс гадна оюун ухаан бодол санааны хувьд шинэ одоо нээлтүүдийг хийх зэрэг боломжтой байна. За сарын сүүлээр буюу 4-р сарын 28-нд цуугар гараг маань дэлхийн ван гарагтай эрэг холбоос үүсгэж ийн ингэснээрээ бүх энерги илүү гүн гүнзгий болж ирснээрээ ямар нэг байдлаар төрөний тогтворгүй хөдөлгөөнтэй оюун ухаан санаа бодол өдөөгцөн ийм энергиэс бид хоорондоо буцаад одоо холбогдох, за тэгээд хоорондоо татагдах, утга учиртай харилцаа холбоо үүсгэх жинхэнэ одоо харилцааны утга учир юу вэ гэдгийг дахин эргцүүлж бодох боломжтой болж өгч байна. Ингэснээрээ ямар нэг байдлаар хүмүүс гүн гүнзгий одоо өнгөцгөн харилцаа гэхээсээ илүү гүн гүнзгий сэтгэл зүйн холбоонуудыг тогтоох боломжтой болж өгнө. Бодит амьдрал дээр бид ямар нэг байдлаар илүү утга учиртай гүн гүнзгий харилцан яриануудыг өрнүүлэх. За тэгээд хосын харилцаанууд ерөнхийдөө бол илүү гүнзгийрэх, бие биендээ татагдаж дурлах байдлууд одоо илүү нарийсах, одоо илүү хүчтэй болох. За түүнээс гадна бүтээлч одоо ажил зэргүүдийн хувьд одоо онгод илүү орох, илүү сайхан зүйлсийг тойрох боломжтой болох. За санхүүгийн хувьд илүү зөв сонголтууд гарах магадлал өндөрсгөөс гадна ерөнхийдөө бол зүгээр дуу чимээ одоо үмэн самун гэхээсээ илүү чанартай зүйлсийг эрхэмлэх амьдралдаа боломжтой болж өгч байна.
За тэгэхээр 4-р сарын маань ерөнхий тайлбар дууслаад товчлоод энэхүү сараа тоймолж хэлэх юм бол бид ямар нэг байдлаар хамгийн түрүүнд юу тэнцвэртэй биш байгаагаа анхаарах болно. Үүний дараагаар тухайн өөрчлөлтийг одоо амьдралдаа авчрах эрч хүч, энерги, зориг бидэнд ирэхээр байна. Түүний дараагаас бид ямар нэг байдлаар бодит одоо үнэнтэйг нүүртулаад илүү хүчтэй зүйлийг түүний оронд босгох боломжтой болж өгөхөөс гадна хамгийн сүүлд нь тухайн одоо чиглэл рүүгээ явах илүү уян хатан байх боломж өөртөө олохоос гадна энэхүү сарын сүүлд өөртөө томоохон боломжуудыг нээж өгөхөөр байна гэж харж байна. Энэхүү сар та хэд ямар нэг байдлаар юмд бодлогогүйгээр хандан яарахаас зайлсхийгээрэй. За түүнээс гадна ямар нэг байдлаар танд энэ буруу зүйл байна гэсэн зүн совин мэдрэмж төрөх юм бол түүнийгээ заавал анхаарч бодолцож үзээрэй. За тэгээд зөвхөн мөрөөдөл гэхээсээ илүү бодиттой зүйлсийг бүтээх боломжтой байгаа бөгөөд эхлэхээс буйгаараа гэж зөвлөмөр байна. За дараагийн бичлэгүүдээр өдөр болгон 3 ордны талаар дэлгэрэнгүй 4-р сарын бичлэг маань орох бөгөөд энэхүү сарын сүүлд 4 илүү азтай, завшаантай амьдрал нь сайхан болох ордуудын талаар бичлэг орох тул subscribe дарахаа мартаоцай. 12 ордны бичлэгээ заавал мандалд ордоороо төрүүлж үзээрэй. 4-р сард та бүхэндээ амжилт хүсье. Баяртай.